Аа гайс юу цаана тэгээд өнөөдөр хөдөлээ утасны бүх талаануудыг татц суурдуулж хагаад дорч үзнэ. Тэгээд сайнних бодлоо хэлсэн шүү хөдөлээ. Байж бол хамгийн гоё гэсэн талаануудыг татсаж аваад утасны ихтэй. Тэгээд тоглож үзнэ. Тоглож үзчихээд хөдөлээ торшин зөө. Таны арсыг ачлаа. SSF хүртэл дорч үзээд энэ дээр ингээд одоо жигсаар самнаас утасны хамгийн гоё улаа хамгийн муухай талаанууд ингэж хэвсвэл миний бичлэгийг дууслаа зэрэг. Тэгээд би танарт одоо яг яаж жигсаахаа тайлбар хийдэг зөө. Одоо энэ хамгийн дэдлийн S утас хамгийн дэдлийн S бол ер нь хамгийн сайн гэсэн үг. Сайн гэдгийг уртлаас бас S гэдэг. Энэ бол тэгэхээр S бол хамгийн сайн, F нь бол хамгийн муу. S дээр тавигдц толон бол ер нь бол баг өдөр тутамда тавгасч үүд харгу амар гоё. Гоё бүгд толон үзээ. За тэгээд A дээр болохоор нэг за долоог нэг гаас тавлахад явах төв байдаг. Байг. За тэгээд B нь болохоор за нэг баг амдиралтаа нэг 2-3 тавлахад л болно. 2-3 тавлахад л чи хангалттай зов. Тэгээд дахиад тавлах бол баг үйдэх шиг гоё тийм хөт толон. За тэгээд C дээр болохоор чиний амдиралын яг ганц тавлах тэр юм уу чиг ах хэрэгтэй. Тэгээд хоёр дахь тоглолт чинь бүр зөвхөн хоёр дахь тоглох ямар ч хэцүүгүй зөө. Тийм юм. Тийм их тоглоомуудыг сидер тавина. Тэр болохоор ойлгомжтой. Бүр ямар ч хэрэггүй бүр хогсон тоглоомуудыг эвдэр тавина. Окей. За тэгээд та нар ойлгосон байх гэж байна. Тэгээд амийн тоглоом руу шууд орцгоо хэлээ. Тэгээд хамгийн тоглоом болохоор Subway Surfers. За тэгээд зүйлээ. Та би бол нэг орцгоо зөвхөн 11,000 score авчихсан. Энэ бол зөвхөн тэр амхад болоо байна. Энэ шиг амхад болоо гэж аргадах байх хаа. Тэгээд дахиад тоглох үзье. Ой, за. Үнчигтээ ер нь ингээд зам зүгээр л тийш яваад өтрээд гэж болоо мөн билүү. Ари өөр юм байгаа төстэй. Йоо. Окей. Яаж авсан бэ нэг би? Oh my god, юу вэ? Оо, скейтборд нэр юм байна шүү. Би яаж авах юм бол за хаха одоо мэдэхгүй байна. Оо, сард байна. А энэ супер чадвартай юм атсан байна. Окей. За одоо би 11,000 амхан давхаар болъё. Oh my god. Ой, таа чар таа чар таа чар. Тэм тэм тэм. Oh my god. За би нэг супер шашлаад дахиад хэвчтэй. За тэгээд 11,000 бол амхан юм байна. Yes. Oh my god. Дахиад супер ашигласан байгаа. Зөв супер ши та нар итгэж зойо. Наад бүр ингээд нэмэлт юм өгд юм байна. Мэдгүй юу ч үү. Дараа нь явс явсай. Яа. Асууж ята супер ши. Чи мод өч. За. За. За отой тасаа отой. Аа, за баг 11,000. Давцсан да. Ээ, давцсан шүү дээ. Бүр 10,000 болсон. Вау. Тото чамх юм байна. Тайван тайван. Би тайнаар. Бидэх ёо. Сайхан хүрэлээ. 11,000 гадагшдсан. Болом. Оо, 14,000. За за за. Супер үч байгаа хэрэг зэрлэр бол энэ ширлээ. Оо, хайрцаг үгүй юм. Тэгээд засах бодлоо уцацгаа хэлв үү. Subway Surfers бол уусаа гоё тоглоом. Би яг интернетгүй үйдлээ тийм их гоё үүдэг. Тэгээд яг бүхэн интернеттэй болцсон учраас яг энэ тоглоом гоё ч чаддагт бол бидлэхгүй байна. За тэгээд аа минь бол aim уу би дээр л багс та. Магадгүй би л юм да тий. За тэгээд дараагийн тоглоом болцгоё. Тэгээд дараагийн тоглоом болохоор Fruit Ninja аа тэгээд асуудгаар бол насаал асууж байгаа шиг байна да. Би хэлээ л байгаа шүү. Би 99 настай гэдэг. Яг боо интернетгүй тоглоом нэг амар тоглоддог байлаа. Үгүй ээ. Юу шууд мөнх зүйлээд өөр ач яана. Байшаар. Өвнөс өгөн чистэ байдвал. Зүгээр л холмор энэ дөрөө. За крас. Энийг санах юм. Яг чадвартай хэрэгтэй зөө. Энэ бол амар гоё кул толоо. Ваа. Яа, за гурав зэрэг гिच юм бол энэ болох юм шиг байна. А бид чинь бомбыг бол идэлхгүй. Ойлгомжтой шүү дээ. Окей, за. Ой, оо. За. Омгой. Үцээ. Юу бол амар лаадаг гэсэхгүй. Одоо бүр жоохон. Яг л хурцсан.
Яах юм бол за. За 60 секунд дотор төлөө яах юм бол. Уу за чатаар их устгах юм шиг байна. Окей. What? Юу бодод на? За ямар ч цаа. Хаах юм байна. Гэж ороод. Комбо үү гэж байна. Тэгвэл оо. Таах юм аа. Юу болох вэ, guys? Яг. Яагаад ээ бич гадтай та бай. Атер. Оо. За зүгээр хата батлаа. Эхлээд аруу. Ээ бол хэлсэн юм байна. За за зүгээр дүүр юм байна. Яа, тасчихсан бол. Аа. Та сүйл ана. О. Йоо, мен. Би бүрэм гой битүүж үйлээ. За тэгээд тексалтын боллог орё. Хөрөт нинджа бол баг огт бол айгүй алдартай тоглоом байсан. Тэгээд одоо бол наа, энийг бол хүмүүс олдгоо хаа. За, энийг би юм уу сэтэр тавих баг. Let's go see bro. Сэтэр л хэрэг. За, одоо нэхгүй чадвар шаардсан. Нэхгүй өрсөлдөдөө тоглоом юу хийх вэ? Оо, геометр. За, аль нь болох вэ? Чи тами эцэг үгсэн юм аа. За, за. Тэцээ, тэцээ. Оо. Оо, man. That's good, that's good. Аха. Тэрэм бит цаг нэг болоод багтаа. Найс. Ой, доош чи нэр марцсан байна уу надаа. За, дараахад доош санхад орох юм бэ. Хаа дүүдээ. Аа. Хаа дүүдээ марцсаа. Ой, ойлгосоо юу. Тэгвэл одоо чагсаалтын бодлого очий. Геометр дашиг бол одоо баг буцаг үеийн хамгийн сайн тоглоомын нэг гэдэл баг буруудах байх. Тэгэд яа тэр одоо уусаач өөрө хүсн үеийг тоглох боломжтой, YouTube хийх боломжтой. Юу нь бол айгүй креатив тоглоом. Бүтээлч бүтээлч тоглоом тэр би бол нэгээс тэр гэж байна. За төлөв бол бахаа дэгдэг кул тоглоом тоглоо үзчихлээ. Одоо төлөв жоохон чихэлтэй тоглоом тоглож үзье гэж. За тэгээд энэ бол мэдээж хилтэй бати боёо. Boring. Батыг алаарай гэсэн толон. Миний бол нэрээ бүр багтаа аймаа. Нэр зүр. Алан штэ. Аа. Юу бид өгч чам. Баа ч чамаа те. Оно ка. За тэ энэ. Юулаа гоё юм ашиглаж л та те. Оо доо. Ээ, бом шидсэн. Оо. Баг баг бид. Йоо, мэн. Let's go, let's go. За, гихтэй бати бол уурай гарахад аягүй гоё тоглоом. Гэхдээ энэ тоглоом бол яг одоо миний шүтж байгаагаар бол нилээ өдөртөд орно. Нилээ өдөрт. Яг тоглоод өдөр болон тоглоод явангууд тийм бүр наа бро. Энэ бүрийг тоглоход өдөртөд болом. Тэгэхээр энийг дүлээ эфтер тэнэ. За, дараагийн тоглоом болохоор Plants vs Zombies гээд хүн болгоны мэддэг одоо тоглоом байна. Энэ бол ургамлууд нэг зомби эсрэг үзэтэй тийм шүү дээ. Интро гарч ийн. Тэсэн гэр. Тоо надад руу дарагч байгаа 10 минут мөн бандуудыг ална. Тэ. Аа
нэг энэ тав хамаа. За окей. Заавар амны өрсөн явжлаа. Нараа гэж байна. Оо юм хитар амтлаа. Нэг нар авах арга. 900 юм гэдэх юм. 1000 ч юм уу. Окей. Нарктай ийм утгүй хаа. Энэ баян хөсөл. За final wave нэ. Түлээ урсгал. Түлээ давлага. Амар одлоо давчих юм шиг байна сте. Зүвэ. 23 юм ордэрх. За. Энд чи болохоор өөрөө нар үсэр гэдэг те. За түлээ одоо том бомб авах юм байна. Түлээ нэг жижиг юм бацараа үзэлэх юм байна. Аа за за. Нара тавь. Үгийн дараа татав. Хүн бүр хэлгаад тулчлаг байсан. Оо дараалал юм. Оо, алж ийн аа лээ. За. Уснаачсан. Тэр бол одоо барахгүй шүү дээ наа. Яаж барах юм бэ? Барахгүй. Оо, идчихэм зүгс. За, хөдөллөө. Ямар гоё болчихо. Энийг үе интор. Интороор яах вэ? За, хөдөл интор гэж үзээд зав. Тэгээд. Үс интор ажиллах үтчихэ. За. Унташ дэлгэцтэй гэдэг хаа. Тэгээд амжаа гай. Энэ хэрэг хатуур хаа. Окей, хуй. Дэлгэцтэй. Үдөтэн нэг олон дээр шүтсэн нэ. Энэ амь хаа. Яг нэг давлаа гэсэн үг. За одоо. Одоо зихээ бүх юм болно. Илчий да. Үлээ. Одоо энэ тавьчих юм. На нарно та хоцгоо зэрэг бай. Яс. Ма. Воо. Окей. Ийм бүх тоглоом байна. Хүмүүс тоочлаа. Хүмүүс нэг хошиг юм байл гэсэн зэрэг. Би ерөөс хүмүүс ч яддаг байсан даа. Хошиг болсон юм билэ. Planetary Zombies бол угаасаа гой тоглоом. Маш их амар гой болоод явдаг. Өдөр мэдж байгаа. Яг хад буй нь бол Exception тоглоом. Тэр бол ярил түү бах гэж бодож байгаа нэгс. Тэгээ хамгийн сүүлийн тоглоом бол Flappy Bird энэ олон болохоор миний бол нэр баг насны хард арсан зүуд гэсэн үг. Энэ бол миний газ чадгуус тоглоом. Өөрөө ерөөс чадсан. Шууд үхэл гэсэн. Одоо яхи гацгаа хэлээ. Одоо хэвэр юм уу? Бол. Арасан басна уу гэхээр. Оо хоо тайвар хоо. Оо бага. Тэ гайгу 25. 50-ийн талыг авчлаа гэдэг. За тэгээ 50 өрөвчөө хөл болов. 50 өрөө яах юм бэ? Яг 50 өрөө. Өрөө тэгээ мэдээд байна. Аяг зүгээр алдаа хийв. Жичгэ алдаа. Хохоргүй. Яг ачин. Энэ 50 руу агталтай өрнө. Яагаад биш өргөөс тэл заа. Сүлийн орлог, зүйл орлог. Амаа гата зэпи. Тоосад өвөр байгаа юм. Окей, за тэгээд Flappy Bird бол миний бодлоор гоцлоо. Тэгээ муулах юм гэвэл за нэг жоо давтамжтай гэх юм. Нэг юм бол юу давтаж ийг гэдэг болохоор тэрний жоохон суултал. Тэгээ стил ми тогтоод олон байж чадна. Тэгээр эдэд яусын эдэр яг гоо нэг юм тагнараасан. Тэгээд тэгээд маа жагсаалт маа нэг иймэрхүү болж дуслаа. Тэгээд энэс илүү үүр олон бүр мангар олон байгаа мэдчих та нарууса. Эдэр тоглохын хүсвэл part 2 хийхийг хүсвэл лайк дараад subscribe хийрээ. Тэгээд comment дээрээс part 2 гэжчээд part 2 гэж бичсэн байх юм бол тэрэн дээр лайк дараад эсвэл ямар нэгэн байдлаар илэрхийлээрэй. Окей. Тэгэхээр та нарт ямар нэгэн байдлаар тоглоом татахаар болох юм бол энэ дэйлийн тоглоом дээр дараа энэ
эфи болбор датач хэрэггүй зүгээр цагийн гарц гэсэн. Тэгээд дараагийн бичлэг болцгаая. Түр баяртай.